За, hi guys, өнөөдөр бичлэг хийлээ. Эйвл Plant vs Brain Rot энэ тоглоом тоглох болно. Е. Би юм тоглолцсон байсан. За, цэцтэй. За, тэгээ энэ жигч энэ видео. За. За, тэгээд ерөнхийдөө энэ за, тэгээд Plant Shop дотор ороод алга. За. За, гişо. За. За, энэ хэд би энэ тоглоом тоглож үзсэн. Эхний удаа тоглоход маш гоё байсан. Тэгээ одоо ч гэсэн тоглоход тутгааргүй л гоё байна. Тэ. Тэгээ би нөгөө өмнөх хичээлтэй бичлэг дээр тэ би Grow a Garden тоглохоор байсан. Юу яагаад байсан маа гэж хэлсэн шүү дээ, тэ. Тэгэхээр орой энэ тоглоомын abuse гэж шүү за. Юуны мэдэгдүүлэх гэж л энэ бичлэгийг хийсэн. Тэгээ энэ жоохон урттай бичлэг болсон болов уучлаарай. Угаасаа abuse-ийн бичлэг хийх болохоор abuse-ийн нэлээд урт бичлэг болно. Тийм болохоор тийм. Bye. Bye.